Дин өрсөлдөө номын нийлэлт боллоо. Энэхүү номд дэлхийн 10 орны эдийн засаг, хөгжлийн стратеги, засгийн газрын үйл ажиллагаа, шийдвэрийн үр дүнг харьцуулан харж, жишээ авах хэмжээний арга барилуудыг бичжээ. Улсын хурлын гишүүн Инхам болон Бэмбцэг нарын санаачлан байгуулсан хөгжлийн хөтөч клубээс хөгжлийн эдийн засаг, философи, улс төрийн талаар орчин үеийн нэр тоналжит судлаачдын номыг цуурлаар орчуулан хэвлүүлж байгаа. За энэхүү цуурлын хамгийн анхных нь капитализмын тухай танд хилдэггүй 23 зүйл нордог загвар номод байсан юм а. За харин энэ удаад улс орнуудын өрсөлдөөн номыг орчуулан гаргасан байна. Улс орнуудын өрсөлдөөн гэдэг одоо энэ удаагийн ном бол яг энэ цаг үед одоо Монгол улсад зайлшгүй хэрэгтэй улс орноо яаж хөгжүүлэх вэ? Санхүү эдийн засгийн хүндрэл, хямрал, улс төржилт энэ юмнаас ч болжтой улс орноо хөгжихгүй байна. Улс орноо яаж хөгжүүлэх ёстой юм бэ? Гэдэг дээр бол улс төрчдийн унших судлах зүйл ихтэй ном байна. Тийм үднээсээ бид нэр энэ номыг орчуулж гаргасан. Америк мөрөөдөл гэдэгтэй адилхан юм Монгол мөрөөдөл болгож энэ хөдөлөө одоо амьдралын хөдөлөө, сайн сайхан амьдралын хөдөлөө тэмцдэг, чармаадаг ийм иргэнтэй болсон улс орноо хөгжтэй юм байна. За хоёрдогт нь бол энэ бодлогыг энэ стратегийг одоо хөгжүүлэх, эдийн засгийг хөгжүүлэх юм зөв парламент зөв одоо засгийн газрын тогтолцоо, засаглалын тогтолцоо байх хэрэгтэй юм байна. Гуравдугаарт нь бол бидний сул тал давуу талаа одоо сул талаа давуу тал болох, давуу талаа улам давуу тал болох ийм одоо болцоо ард иргэдэд улс орнуудад байдаг. Тийм учраас Монгол улсын одоо давуу тал нь юу вэ гэдгийг олж хараад энийг хөгжлийнхөө одоо давуу тал болгож чадах юм бол бид нар бас хөгжлийн одоо зам дээр гарах ийм болцоо байна гэсэн энэ зүйлүүдийг бас энэ номнэр гаргаж бусад орнуудын төрчлөгтэй харьцуулсан ийм ном боллоо гэж хэлхийг хүсэж байна. Америк нэгдсэн улсын Харвардын их сургуулийн профессор Векторын бичсэн улс орнуудын өрсөлдөөн номын агуулга нь даяарчлан үед эдийн засгийн стратеги бүтц болон засгийн газрын үйл ажиллагаанаас өрсөлдөөнд ялах ялагдах хэсгийг шийдгдэг гэдгийг улс орнуудын жишээн дээрээс харьцуулан харж болохоор бичигдсэн байна. Манай орн шиг нэгдүгээр одоо хөгжлийн бодлого нь бас нэг тодорхой биш, тогтож өгөхгүй байгаа. За энэ хөгжлийн бодлогын талаар намуудын санаа бодол нэгдэж өгөхгүй байгаа. За мөн түншлэн макро болон микро эдийн засгийн бодлого гэж ярьдаг энэ бодлогууд нь бол бас тийм тууштай биш байгаа. Ийм орны тухайд бол уншид судлаад санаа авууштай ийм ном юм байгаа юм л да. За дэлхийн 2 дугаар дайнаас өмнө улс орнууд гадаад улсуудаас харьцангуй хамаарал багтаагаар бие даасан байдлаар хөгжиж байсан бол даяарчлан энэ үед улс орнууд маш хурдтайгаар өрсөлдөн хөгжиж байна. За манай улсын хувьд хөгжлийн бодлого саяханаас л тодорхойлж байгаа учраас энэ ном нь залуучууд төдийгүй улс төрийн төсөлтнүүдийн ширээний ном болох ёстой гэдгийг улс төр судлаач хэлж өгсөн юм а. Мэдээллийн их сурвалж Ньюс